Намсрын банзрагчийн зохиол 40-од оны Жавар 2 дугаар хэсэг. Түргэн урсгалт уулын гол хаагийн шууган урсаж үл татрах нэгэн хэмин аваа шуугаан холоос дуулдана. Голын хөвөө имжин ургасан бургас улаасны навчис дараалан унаж өтгөн шигүү шугуун ихэлс хэрэг болжээ. Голын усанд унсан шар навч бие хөөцөлдөн урсах бөгөөд урсгал тогтоон булан дохойд бөөгнөрөн хуралдаж усыг нэлэнхүйт нь шар өнгөөр хучна. Намрын сэрв нэгэнт орж айлууд хадлангаа авч хашаандаа нуруулсан болохоор зуны турш хадланд мал оруулахгүй гэж харж цагдж байсан хадлангийн цагдаа ээлжит албанаасаа бууж нутаг тавьсан учраас хангад зуссан айлууд намдар газар бараадан намрын холхон нүүдэл эхэлжээ. Энэ нутагт хавар намар хоёрт олон хоног үргэлжилсэн нүүдэл болно. Өвлөн хөх хошуу, борхон шугуй, түүнээс цааш говьд өвлөсөн 4-5 багийн хэдэн зуун айл хаврын дэлгэр цаг эхлэхдээ зэрэг ялаа шумал багтай хангаа руу усны шугуй шиг айл саахалтаараа нүүцгээв. Энэ нүүдэл нь хэд хэдэн өртөө алсалсан холын нүүдэл болдог. Хөх хошууны шугуйн арх ормой, донойн хөндөй, шугуйн өмнөх буурлын хярын араар үхэр тэрэг тэмээн ачаатаа нүүдэлчид өдөр шөнөгүй цовж сүрэг үхэр адуу хонь ямаа бараагаа харан багшран цовно. Хаврын нүүдэл ердөө 10 хоногт багтана. Тэгээд намрын сэрүүн орхтой зэрэг 3 голын сав, ар өвөр, намшир, харганы худаг, хагнуур, тэмээн сүүл хүртэл нүүж зуссан айлууд мөн л өдөр шөнөгүй говь нам газар руу нүүцгээв. Мятав дондог 2 хадлангаан хадаж, өвөлжөөндөө 4-5 дүнхийсэн нуруу хийж, бургасан хашаагаар хашиж хамгаалаад, хүний мал идэж сөөдлөнө гэж сэтгэл зовлтгүй болж, бас сэрээ өвгний өвсийг хадаж өвөлжөөнд нь хашиж орхиод, богдын голын эхөөд зусаж байгаа гертэн ирж хэд хонтол өглөө бүр дараасан цагаан хяруу унаж, уулын оройд төрөвчийн цас үзэгдэж, мал нь тогтургуйтан нутаг руугаан гүйх гээд байхаар нь гүүгэн тавиад яарн нүүлээ. Тэд 2 хоноод хөх хошууны шугуун тархинд намарчгаар гол руугаа шааж орсон цагаан шанаа хэмээх уулын хойд бийд буулаа. Эднийх нь жил бүр энэ цагаан шанааны хавь өндөр довон өргөн ширэг зэргэмжийн газар намарж иж өвөлжөө рүүгэнд өгдөг байжээ. Энэ нутгийнхэн шинэ нутагт буунгаа гэрээ барьж гүйцээгүй цайгаан чанах бөгөөд энэ нь хол ойроос аян замын хүн ирэх юм уу? Айл саахалтынх нь гэр барилцахаар ирэхэд бэлэн унттай байх гэж тийхүү цайгаа яаран чанддаг юм. 2 гэрийн ханыг дугуйлж тооноон босгоод өн өлгөж эхэлтэл ханд том 2 агруу хүн бариад гол руу алхлаа. 2 гэрийнхэн цэрэгт явсан доржиг цусланд байхад ирнэ гэж хүлээсэн боловч ирсэнгүй. Намарчаанд байхад заавал ирнэ гэж бүгд бодож харин нүүдэлтэй давхцаж ирэх бий гэж яруу санд руу ирцгээсэн ажээ. Дайн дуусаж түүний сүр дуулан аажмаар намдж байсан боловч дайнд явсан цэрэгэр халагдж ирээгүй л байв. Баяр гоног хосолсон дайны төгсгөлийн мэдээ хөдөө нутгийнхныг ихээхэн донцлогсон билээ. Нутаг нугынхнаас сэрэгийн хөө Баатараас гадна хэд хэдэн хүн амьэрстэж бас нилээд хүн хүнд хөнгөн шархолж эмнэлэгт хэвтсэн тухай бичиг захаа ирж бөөн уй гашуу зарлсан ажээ. Цэрэгт явсан хүмүүсийн ар гэрийнхэн танихгүй бүгд өр хүүхдээ суралцсан ууж мартсаар байжээ. Доржоос ямар ч сураг байсангүй 2 гэрийн хөгшин хөвөөгүй сэтгэл зовх боловч өнөө ирнэ, маргааш ирнэ гэж сэтгэлээ хууран хоног тоолон хүлээсээр байв. Ханд намрын татарч багтсан голын маш тунгалаг уснаас яаран утгаж аваад гэр өдөн явж байтал нэг айл нүүж ирээд бууж байгаа харагдав. Хэнийх юм бол доо гэж бодон хурч ирвэл сэрээ өвгнийх ажээ. Тэднийг чигстэй голд зуссан гэдгийг ханд хадлан хадаж байхдаа сонссон юм. Аав нь ядарсан тэр өвгнийг айл саахалт бай гэж гуйсан ажээ. Ханд бушуухан гал үүсгэж цай чанлаа. Аав хатам 2 нь өөрсдийнхөө гэрээг дутуу хагас барьчихад сэрэгийн ачаанаас буулгаж байгаа харагдана. Ханд цайгаан болгочход 3 данханд хуваан уудлав. Ээж нь 5 гэдээ засаж нэг данхтай цай идээгээ сэрэгийн даваачиж өг гэсэн учраас ханд идээ цайгаан барьсаар очивол сэрэгийн авгай хандыг харснаа ихэр татан уйлж тэврэн авч золгоод "Бид чинь бүр сүйдээд байна" гэж өглөн дуулж ханьцуугаараа нулимсаан шудрав.
Хамт нулимсаа арайхийн хүчлэн барьж юу гэж хэлэхээ мэдэлгүй зогсон. Хүмүүс Сэрэгийн гэрээг барьчихад 3 гэрийн 10-аад хүн тэднийд цуглан цайллаа. Тэд Баатрын эцэг эх хоёрыг өрөвдөн сэтгэлийг нь засах гэж аль байдгаараа хичээн. Сэрэ өвгөн том модон аяганд цай хийж уух зураа. Сайн нүүж ярих замда сумын дарга та уулзлаа. Хугацаагүйцэн цэргүүд удахгүй халагдаж ирэх гэн гэвэл. Тийм миний хүү хүрээд ирэх юм биш байгаа гэд Баатрын их уйлчихв. Энэ хөгшин хүүгээ эрсдсэн гэдэгт нэг л итгэж ятан буйн илт. Болж зөөгшин минь. Мөн ч олон өдөр нулимсан асгалаа. Зовлонгийн нулимас ёр дуустдаггүй юм шиг байна. Нэгэнт өнгөрсөн юм дахин өндөхгүй шүү дээ. Даанч гомдолтойч гэсэн одоо яй гэх үлийн өөртөө 2 хөгшин толгой. Ийм юм үзэх гэж өдөө болтол хань тайж яваа юм байлгүй. Бидний лайланчиг бидний заяа тэрвэз гэж Сэрэ хэлээд өөрийн ирэхгүй гойцсон нулимсаа ушуухан арчлаа. Хүүгээ хүрээд ирэх болов уу гэж димэл гойрдох юм гэж Баатрын их доголн нулимсаа арчсан ч үгүй хэлбэл хандын их хоёрын харахгүй шүү дээ гэд аяганд өрөм хийгээд сүрс алдлаа. Манай муу хүү амьд мэндэл байдаг байгаа да. Сураг ажигчаалга гэж дондог хэлбэл Сэрэ тамхиа нэрж дорж хөө гялалтж яваа. Намаржаанд байхад ирнэ гэв. Би өдөр бүр зоосгүй л юм хөл хүнд тайл байна гэж дондог ярина. Ажил албан болохгүй л байгаа биз дээ гэж Мятав хүүгээ хүлээсэн эцэгхийн сэтгэлийг засах санаатай аяархан өгөөлөв. Манай бэр хүүхэдтэй юм гэсэн үр хүүхдийг нь үзэх юмсан гэж Баатрын хүүгэлвэл Сэрэ хөгшин өрөв дөнгөй харж амьд хүн арахта ач хүүтэйгэн уулзахыг бодоно. Манай бэрийн батяр би нүдэнд дулаахан сайхан бүсгүй байна вилээ. Бэртэйгээ уулзнаа. Харж хандах аав ээж ахад үгүй бол тэр хоёрыг татаж явна. Ёочгээсэн дорж нэг тодорхой сург гаргах бэвэ гэлээ. Хүү удахгүй ирэх байх. 2 хүүхдийнхэн хуримнд бэлдсэнд бэлдэн байгаа гэж дондог хэлбэл ханд учиргүй ичиж доошоо харснаа бошуухан гарчээ. Харин тийм ээ. Оройцсон чигээсэн хэдэн гүүгэн дахиж барий. Намаржаан дөвсч сайхан байна гэж аавынх нь хэлэх дуулдлаа. Танаа хоёр чинь худург болсон бэлүү гэж Баатрын ихэн асуухан дуулдахаар ханд тэдний яриаг дахин чагнахгүйг бодож гэрөөдөө хурдан алхав. Тэнгэрт хумсын чинээчүүлгүй салхи тогтун бөгөөд намрын гялтгар шар наран тааламжтай хээсэн сайхан өдөр боллоо. Ханд гэрийнхэн гадаа ирээд юуны өмнө сумын төв рүү харав. Хэдэн жилийн өмнө Яравгийн хүрээ гэж нутаг усныхын шүтэж байсан хүрээний буйран дээр өнгөрсөн жилээс сумын төв төвлөрсөн ажээ. Яравгийн хүрээнд зуны ихэнх сарын шинийн 3-нд бомб иргэнэ гэж хөлтөө юм болдог байсныг хамт сайн мэднэ. Аав ээжтэйгээ цуг бомб ирэхэд 2-3 удаа очсон юм. Ойр хавийнхан бомб ирэхийг үзэж бурханд мөргөн буян үйлдэнэ гэж олноороо цуглардаг байжээ. Хэдэн зуун лам тодонгийн улаан шар торгон дээлэн өмсөж бүрээ бишгүүр хэнгэрэг цангийн дуу нижигнэн мөргөлчин олон гол сүмээс залж гаргасан ногоо морьтой майдар бурхны араас даган хүрээний гаднах хэрмийг нар зөв тойрон нүгэлтэн явахыг ханд гайхан сонирхон харж байснаа санав. Сумын төвөөс нааш яваа хүн амьтан ч харагдсангүй урам хугарч хоошоо харлаа. Донойн хөндөй цэнхэртэн униартна. Тэр уужим хөндийг харах бүр сэтгэл нь догдлон хөдөлж 3 жилийн тэртээх нэг нартай тунгалах сайхан өдөр санаанд нь илхэн буу. Хөндөй дүүрэн налайн тогтсон хонин сүргийн дэргэд
хайрт хүнтэйгээ мөрмөрөө түшин сууж 3 жилийн 1095 хоногийг яаж барна гэж бодхоос барагдамгүй санагдж байсан нь одоо тэр тоотой хоног нь аль хэдийн өнгөрч даруй 3 сар илүү болсныг санаад санаа алдав. Хоног хугацаа гэдэг хүлээж суухад барагдахгүй мэт удаан боловч яаж ийж байсаар нэг л мэдхэд талиж өгсөн байдаг ажгүй. Намар оройн жихүүн салхи хөв үлээж хатаж харсан өвсөн толгой тохилдсон. Гол горих шөндөө захаасаа мөхөөлдөж эхлэвч өдөртөө хайлна. Уулын орой будран заримдаа ингэн хуйлаадас хаялна. Намаржаанд байгаа айлуудын ихэнх нь шугууроо шурган орж өвлжөө бууцаа бараадав. Шугуун ихээр намарчж байсан говийнхан аль хэдийн нүгэд явчихсан тул тэдний буйр нь шаргалтан үлджээ. Айл амтан ийхүү өвлжөөгөө бараадаж үхэр адуунч тогтгоон болж үнэ туглаа дагуулan хээр хонох боллоо. Дондгийн хотынхан доржийг хүлээж намаржаандаа байсаар бай. Тэднийхэн гүүгэж тавиагүй бөгөөд хавийн айлууд нүүсэн учир айраг нь хөхөртэй багтгаан байж хотоорон уугаад барахгүй болжээ. Найр хөрмөнд хэрэглэнэ гэсэн 2-3 том хөхөртэй айраг шааган шуугж өдөрт саам нэмэн хийх бөгөөд ууж барахгүй болсон тул зарим өдөр унгаан тавьж гүүгэн саахгүй өнжин. Түрүүчийн цэрэг халагдж ирсэн сураг гаравч дорж анайл сураг гарсангүй. Халагдж ирсэн цэргүүдийг сургалвал хинэн ч доржтой нэг ангид байгаагүй тул мэдэхгүй байлаа. Харин зэрэгэлдээ сумын нэг цэрэг тэднийхийг дайрж өнгөрөхдөө доржийг хөлдөө шархуулж эмнэлэгт хэвтэж байхад таарлцсан. Би эмнэлгээс түрүүлж гараад явхад хээрийн эмнэлэгт хэвтээд хоцорсон гэж ярьсан нь хот айлынхныг зэгсэн сандаргаж айлгсан боловч шарх нь хөнгөн 2-3 хоногоос эмнэлгээс гарна гэж ярьж байсан. Өнөө маргаашгүй ирнэ гэж тэр цэрэг итгэлтэй хэлсэн юм. Шарах яах вэ? Залуу хүн дорхно эдгэн гэж зовлон үтсэн сэрэ хэлсэн нь сандарсан хүмүүсийг жаал тайтгаруулжээ. Ханд тэр шархны тухай байн бодож хөл гаргүй хазгар доглон амтан болж дэ гэж сэтгэл зовногч хэрв тэр минь хөлөө дайны талбарт гээчгээд ирвэл би нэг хөлн болж хань ижилдээ бат журмыг сахин түүнийг асарч тойлон жаргуулна гэж бодно. Ганцхан түргэн ирээсэ гэж уулзахын мөрөөс болж оровч гаравч түүнийг бодож шөнч гисэн алсын чимээ чагнан олигтой шунтаж чадахгүй сэтгэл нь намрын ингэн туйлаадас шиг хямран бужигнаж байлаа. Өглөө босоход буурлын хярын орой бодорч жихүүн салхи хормоо хотос хийсгэн салхилж бай. Дондог өвгөн орж ирээд за цасч орох нь малч тогтхон байлаа. Гүүгэн тавиад өвөлчөнтэй бооноога. Хүүгэн ирэхэд хуримд хэрэглэх айргаан хадгалж байна үз гэвэл мятав бодол болон тооноор бүрсэх тэнгэр ширтснэ. Өнөө маргааштан харзны тэнгэр аятайхан болохоор богмал адууга говь руу явуулчихад өвөлжөөлөхөд юу хэн байх вэ гэлээ. Ханд тогтож сууж ядан сэрэгийн баг охиныг дагуулan түлээ түүхээр шугуу руу явлаа. Ойрдоо түүний сэтгэл хачин их үмэрч элдвий юм бодох болжээ. Нэг бодохдоо доржин шархан хүндрээд өгчихсэн биш байгаа гэхээс дотор харанхуйлан хоолой зангирна. Үгүй бол арай өөр авгаа аваад хот суурин газар суучихсан биш үсттэй гэж бухимдна. Нутгаас цог цэрэгт мордсон 2 хүн Улаанбаатар хотод алба хаах болж үлдсэн гэж дуулдсан тул тэдэн шиг алба ажил өөр амьдрал ахуйтай болоод ирэхэ болсон байж мэднэ гэж бодох удаач бий. Ханд гэрээс гарч ганц үгч дуугарлгүй газар ширтээ явж байснаа гүнзгий санаа алдахад айлын охин гайхан харснаа. Игчээ та яагаад санаа алдаад байгаа юм? Ахыг өнгөрснөөс хойш аав ээж хоёр дандаа ингэж санаа алдах болсон юм. Гэхэд ханд охины толгойг инхрийлэн илж бээч бас ахыг чинь өрөвдөөд л гэв. Ахыг цэрэгт явахад баг байсан болоод сайн мэдэхгүй юм. Намайг хүзүүн дээрээ суулгаад явдаг байсан шиг санагдах юм. Миний ах их зоригтой мундаг хүн байсан гэж аав ээж ярих юм. Бас дайн байлдаан гэж муухай аймаар юм гин. Ахыг алсан Япон гэж ямар зөвүүн амьтан байдаг бол гэж охин асуулаа. Их л зөвүүн царайлсан хүн байдаг үз гэвэл хүн юм уу гэж охин шалгав. Энэ охин
Япон гэдгийг ямар нэгэн аимшигтай аратан мэт бодож явдаг нь аргагүй. Хүн байлгүй яхав? Хүн хүндээ их муу санаатай, чон шиг амар муухай хүн байхгүй юу? Гэж ханд аль болохоор ойлгуулах гэж оролдов. Чон шиг хүн байдаг байх нэ амараа. Хідүүн би дунд ахтайгаа зүг айлын хонинд нийлсэн нэг хонио хөдлөөд булгийн харганы урд талын битүү бургас харган дотор явж байсан юм л да. Тэгсэн чинь ахын хөдөлж явсан хонь гинэтхэн ухс хийлээ. Ах муухай орилсон. Бөөн харганы цаагуур нохоо шиг амтаг алга боллоо. Би айд сандраад ахыг зураад авлаа. Ах хоньны бөкс рүү зааж чон сүүлийг нь аваад явчихлаа гэсэн. Би тонгойч харавал хоньны сүүл байхгүй болж бөкснөөс нь цоосгойч байсан шүү гэж охин ярьлаа. Тэгвэл тэр Япончин яг л чон шиг манай нутаг руу хомхойрон өнгөлцөж хүний амийг хөнөөж байдаг юм шүү дээ гэж ханд тайлбарлав. Энэ охин том ахыгаа дайнд эрсдснээс хойш бас сэтгэлийн шаналн зовж, дайны тухай өөрийнхөө бодлоор хэмжиж, олон зүйлийг хүн хүнээс шалгааж, балчирхан ухаандаа элдвийг тунгаан бодох болсон ажээ. Тэр хоёр шугууруу лавхан орж хуурай мочир түлээ. Бургас улиас навч намайгаа бараглан сэгсэрчээ. Хатаж харалсан навчис хөлийн дор шажигнана. Шугуй дотор яваа үхэр мал бургасны ёроолоор зухайсан хэнз ногоог амтархан иднэ. Ханд хуурай мөчөр зөндөө түүж баглаад охинд даахаар нь хэсэг мөчөр баглаж үүрүүлээд гэрийн зүг явлаа. Ханд хонио хариулаад ирэхдээ ч тэр түлш усанд яваад харих болгондоо гаднаа морь мал байна уу гэж үргэлж харах болжээ. Шугуугаас гараад гэр өдөө харвал юу ч байсангүй урам хугаран санаа алдснаа хамт яваа охиноо харвал түүний санаа алдахыг анзаараагүй бололтой. Өглөөгөр бүрсгэр байсан тэнгэр оройноосоо язран үүлэн чөлөөгөр нар үе үе гялсхий. Өтгөн зузаан үүлний бараан сүудэр уралдаж байгаа юм шиг хурдан өнгөрнө. Ханд үүрсэн түлээндээ үүртэж яваа охиныг хүлээн хэд дахин амарч аажуухан явсаар гэрийн гадаа ирэхэд сумын төвийн чигтээгээс 3 морьтой хүн гараад ирлээ. Түлээгээ бошуухан буулгачаад гэртээ орох гэснээ болж тэдгээр хүмүүсөөд сэтгэл догтлон харав. Мортонгууд ширвхэн хатируулсаар ойртон ирэхэд хотч ногтон сая үдсэн бололтой шууган давхиж сүртэй наргагүй хуцахад 3 гэрээс хүмүүс овон цуун гарч ирцгээ. Ойрын хэдэн өдөр энэ хот айлынхан нохойн дуунаар бүгд бараа харах болсон юм. Мортонгууд айлын хэр ойртов. Ханд нүд завчилгүй харж байснаа мөн байна гэж амандаа шивнээд зүрх нь лөглөг цохлон нүүр нь халуун өргөн хүмүүсийн араар орлоо. Морьтой улс гэрэн ойролцоо ирэхэд хэдэн хүүхэд боорлож байгаа нохтон хорж сарвчлан харж байсан дондгийн авгаа хамгийн түрүүнд хүүгэн таниад "Хүү миний хүү" гэж чангахан хэлээд тосон гүйхэд хот айлынхан бүгд морины уяар ухс хийлээ. Ханд баярлан сандралдан яваа хүмүүсийн араас даган явахдаа яаж уулзан даа гэж бодож амжаад харвал дорж хүрэн торгон дээлөмсөж ингэртэй одон тэмдэг зүүжээ. Бараг л хэвээрээ шахам харин баг зэрэг турсан юм шиг санагдав. Дорж ухтан ирж яваа хүмүүсийг толгой дараалан харж баяртай инэв хийлээд мориноос буулаа. Хамт ирсэн улаач бололтой хархүү цэнхэр торгон дээлтэй хот газрын их л ганган цагаан хүүхний дүүрч яваа жаахан хүүхдийг тосож аваад морио туршсан дорж дөхөд хандын зүрх пал хийж хоошоо ухран аав ээжийнхэн араар орлоо. Цэнхэр торгон дээлтэй хүүхэн ихэд бишүргсэн янзтай танихгүй хүмүүсийг харснаа мориноосоо бушуухан буухад улаач морийг нь авч тушив. Дорж тэрч байгаа хүүхдээ өнөөх бүсгүйд өгөөд аав ээжтэйгээ золгов. Хоёр хөгшин хүүгээ ээлжлэн үнсэж хэн нь амандаа юм хэлснийг үймэрсэн ханд сонссонгүй. Дорж хоёр талаас нь зүгтсэн аав ээжээсэн хөндөрч хандын аав ээж сэрэгийнхэнтэй золголоо. Хөгшчүүд бүгд түүнийг тэврэн үнсэж сүйд болов. Дорж ах эгч дүү нартайгаан золгоод тэдний дундуур зүтгэлэн явж хүмүүсийн хамгийн ард бараг уйлах дөхөн зогсож байгаа хандын дэргэд ирж их л ялдамхан инээмсэглээд "За, золгох уу?" гэвэл ханд түүний доогсон янзтай инээмсэглэхийг халтхан харж бушуухан гар зүрэлэн золгосон болоод хотын ганган хүүхэн өд харлаа.
Зэгсэн өндөр нуруутай их л цэвэр цэмцгэр бүсгүй гайхаж алмаарсан бололтой хүн хүнийг ээлжлэн харж хүүгээ илгэндээ тэрэн зогсож байна. Ихнэр хүүхдээ дагуулад иржээ. Түүгээрээ гайхуулах гэж инээж байгаа юм байх та гэж бодхоос хандын цээж бачууран хоолой өөд нь гашуун юм огшиж хор шаран буцлан муу муухайгаа үүнд үзүүлэхгүй гэж бодон гэр өдөн гүйх гэтэл сэрэгва танаа бэр ач хоёр чинь энэ шүү дээ гэсэн дуу гарахаар зог тусан эргэж харвал өнөө хүүхэн сэрээ рүү дөгж очлоо. Сэрээ амаа ангай гараа алдлан алмаарснаа. Хүү мэн охин мэн гэж өглөн бүсгүйг тэврэн авахад хөгшнө нь ухсхийн хүүхний хажуунаас зүгдэн ихэр татан уйллаа. Та хоёр минь тайвширч үз. Сайхан бэр хөөхөн аж чинь тэр холоос олох хор ирж байна шүү дээ гэж мятав хэлбэл сэрээ сая ухаан орох шиг болж бэрийнхээ духан дээр үнэрлэн үнсээд охин минь сайн явж ирвүү. Ах орхи минь ингээд хүрээд ирдэг байж гэхэд хөгшнө нь нулимс тусалсан нойтон нүрэ бүсгүй хацарт нааж миний охин гэж дуулдахдуудыг хэлв. Сэрээ бэрийнхээ тэрч байгаа хүүгийн шүүрэн авч бомгор хацрыг нь үнэрлээд эмгэндээ өглөө. Эмгэн нь тэр бяцхан хүүг инхрийлэн дахин үнсээд хөөрхи минь талигаач минь яг л ийм амтан байсан да гэд жолоогүй цовх нулимсаа чардсангүй. Бэр нь хацраа даган урсан нулимсаа арчаад аав ээч минь та бүхнийгээ тэрлээ те. Учирсан зовлон шаналла хамттан эдлээ гэд хоолон зангирв. Ээш хөөрхи минь яасан буянтай хүүхдв. Ямар сайхан сэтгэлтэй охин гэж хадам аав ээж нь ам амандаа өглөнө. Ийм санаанд оромгүй сони юм болно гэж огт бодоогүй байсан ханд бүр бантаж орхиод саяын бодож байснаа санаж их л ичис зовон доржоод зүрхлэн харж чадсангүй. Сэрээ хөгшнөөсөө ач хүүгээ авч дахин үнсээд нулимстаач гэсэн баяртай инээмсэглэн үгүй айн чинь үүлгэртэжс хамгардаад уучраан олхоо байла айлв хөгшин минь хүүхдүүдэн гэрт оруулаач гэвэл Баатрин их бэрийнхээ гараас хөтлөн гэр өдөн алхлаа. За цэрмаа минь аав ээжтэйгээ уулзлаа. Хоёр хөгшний сэтгэлийг амрааж үз гэж дорж хэлбэл бүсгүй доглон нулимсаа сэмхэн арчаад тэгэлгүй яахав аав ээжтэйгээ уулзаад тун сайхан байна гэлээ. Бүсгүй нэрийг цэрмаа гэдгийг ханд мэдээд хотын бүсгүйчид бүгд л энэ хүн шиг цагаан царайтай, гуав цэглэнтэй, цэвэр цэмцгэр байдаг бизээ гэж бодлоо. Дорж аав ээж ах эгч дүү нараа дагуулan гэр өдөн явахдаа саяхан орох газраа олж зөвхөн сандарч уймарч байсан хайрт бүсгүйгээ эргэн нэг харав. Та нар манад орооч дээ гэж доржийн ээж мятвихныг урьлаа. Хотелоос хоёр бүсгүй мордож шугуураа шурган орлоо. Ханд хот газрын сайхан бүсгүй цэрмааг дагуулan ийн явж байхдаа нүдний булангаар байн харвал цэрмаа гониг зовлон хизээч арилшгүй нэвт шингэсэн ч гэсэн хөөхөн хар нүдэрэ найган ганхах бургас ульяасыг гайхан сонирхож харна. Сэрээ өвгний бэр ач дорж гурав гэнт тэрсэн нь хотайлынхныг баярлуулж бас уй гонигт унгаасан билээ. Тэр өдөр гурван гэрийнхэн сэрээ өвгнийд цуглаж дайн тулааны тухай, Баатрин хэрхэн яаж нас барсан тухай дорж цэрмаа хоёрын ярихыг шагнаж бүгд л сэтгэл өвдөн нулимс унгааж байсан билээ. Баяр гоник хосолсон яриа үдэш болтол үргэлжилж дорж цэрмаа нарыг ирсний баяр дайн дүрэгдсэн Баатрийнхаа дурсгалыг хүндэтгэн бяцхан найр болсон юм. Түүний маргаашнаас дондог мятав хоёр өвөлж өлхөөс өмнө хоёр хүүхдийн хурмыг хийхээр хилэлцэн тохирч, хурмын зар дорх нон тарж, шинэгэр барих, хувцс хонроо их, эдэ будаа бэлтгэх гээд бөөн ажил болжээ. Цэрмаа ирсэн өдрөөс хамтдаа танилцж үерхэх болсон бөгөөд түүнийг дагаж ус авах, аргал түлш түүх, эдэ будаа хийх, юм оёх гээд ер гар бэхэж суухгүй болохоор цээжинд нь хурсан гунигийг нь багаарч гисэн хөнгөлж байх шиг санагдах болсон юм. Цэрмаа уулаас зүгээр сууж сураагүй тул
Хадам аав ээж дүү нарын гутал хувцсыг засаж сэлбэн угааж янзлан гэр орныг нь цэвэрлэн тус болохыг хичээнэ. Хадмууд нь хот газрын танхил бүсгүйг тийм сөрхий ажилтай үйл үрцэнд уран гэж санаагүй байжээ. Бас түүгээр гэр орны ажил хийлгэхийг огтхонч хүсэхгүй хориглох гэсэн боловч Цэрмаа ялдамхан инээмсэглэж хэдэн хоногч гэсэн та нартаа тус болохыг бодъё гэд хоёр хөгшнийг хичнээн хориглосон ч өглөө босож цай чанана ус түлшийг нь ойртуулж хоолунд хийлцэн. Бас түүнийг эмчгэж дуулсан хавь ойрынхан бие үзүүлэх гэж шавх болжээ. Энэ бүхэн нь түүнд гутаж гуйных зав баг өгч байсан ч зүрхийг нь цөм зогсон шарах хэрхэн тийм амархан итгэж битүүрэх билээ. Харин ч талигачийн эцэг их ах トゥ нартаа уулзаж тэдний яриаг сонсох тусам зүрхэндээ олсон шарх нь улам сэтрэн хүний нүднээс далдуур сэмхэн уйлын шаналх болсныг дорж гадралжээ. Бас өнөө маргаашгүй болох гэж байгаа хурим найр түүний сэтгэлийг улам дэнсэлгэн хөдөлгөн гэдгийг ажаад хамтдаа хамт ойр зурхан явбал төрч гисэн гунигаа мартаж магадгүй гэж сансан ажээ. Ханд морныхон жолоог тогтворсгийн сайварлуулахад Цэрмаа жолоогоо чангатхан явж байснаа. Би хотод төрж өссөн болохоор унаанд таарахгүй шүү. Чам шиг мордонгуудаа тоос хатаан давхиж чадахгүй. Хөдөө нутаг гэдэг сони юм аа. Бас тэгээд танаа нутаг бол бүрч гойд сайхан юм гэвэл ханд ялдамхан инээмх хэлж. Би энэ сайхан нутгасаа өөр ямар ч газарт тасахгүй байх. Энтээсээ хаашаа ч явахгүй гэв. Цэрмаа түүнийг хараад жомолцов. Ханд гашууд автсан бүсгүй өнөөдөр анх удаа ийхүү инээмсэглэхийг үзээд намайг доржиг дагаад явахгүй хайчих вэ гэж бодоод л жомолцож байна гэж саналаа. Дорж ирсэн өдрөө хотод алба хаах болсон тул хормайн хийчгээд аваад явна гэж шуутхан хэлсэн. Амьдрал гэдэг тийм л жамтаагаас хойш төржөлсөн энэ сайхан нутаг усаа насан өтөл болсон аав ээжээ орхиод явдаг байхтаа гэж бодохоос тун эвгүй байсан ч явхаас өөр замгүй гэдгээ сайн мэдэж байлаа. Аав ээж нь миний охин бидэн хоёрыг амьд сэрүүн байхад хоол явж газар үзэж хүнтэй танилцах нь зүй. Амьдралын эрхээр орон гэр аав ээжэн орхиод явдаг нь жам. Нэг насныхаа ханыг хаана явсан газар нь хамт явах ёстой. Хар багасаа нэг довн дээр тоглож өссөн нэг дорын найз зангаа мэдэх хүн түшсэн нь миний охины заяа гэдэл ярих болсон юм. Аав ээж нь тийхүү ярихыг Цэрмаа сонссон болохоор энэ маань нутгасаа явахгүй гэдэг ч худал гэж бодоод жуумалцсан ажээ. Цэрмаа хөдөөх нутгийн мөртөө хэн хүний шохоорхол татам гойлхон нуруутай давхраатай алагнуудтай хөрслөг бор цэвэрхэн төрсөн энэ бүсгүйтэй танилцахдаа дорж маань эхнэрийн тэнгэртэй азтай хүн юм гэж ол зурхан бодсон билээ. Ханд нь танилцсан энэ цөөн хоногт хөдөө нутгийн цэвэр ичимтгийн номхон бүрэг замтай болох нь аяндаа мэдэгдсэн. Гэхдээ ханд тийм ч номоо дорой хүн биш сэргэлэн цовоо уужим талбун бодолтой юмыг олон талаас нь тунгаан бодож үнэлэн цэгэндэг хэний ч дор орохооргүй бүсгүй гэдгийг бас мэдэж авчээ. Ханд багийн бичиг үсгийн бүлгэмд хэдэн зун сууж бичиг үсэгт тайлгдсан бөгөөд ямар ч номыг торлгүй уншиж аятайхан бичиж сурсан нь хөдөө газар тиймч элбэг тохиолдол биш юм. Хоёр бүсгүй бие харан инээмсэглэж жохом юу ярихаа мэдэлгүй явна. Чи тэгээд доржигаа дагаад явахгүй юм уу гэж Цэрмаа яриа өдөв. Ханд хэсэг зур дуугүй явж байснаа Цэрмаа өөд харснаа. Сайн мэдэхгүй л байна. Түүний 3 жил хүлээсэн одоо дахиад ганцаар хоцорч хугацаагүй хүлээгч хэцүү байна гэвэл яавалгүй яах вэ? Дорж чамааг яасан ч орхиод явахгүй. Цэрэгт байхдаа чамааг дандаа ярьдаг байсан. Хөөхий миний муу талигач чамд их сайн байсан юм шүү дээ гэд Цэрмаагийн хоолой чичирхийлв. Бид гурав энэ голд тоглож өссөн юм. Цаад хоёр чинь нийлээд намайг их шоглдог байсан юм гэж ханд ярихдаа Цэрмаагийн гунигийг нэмглэх юмсан гэж тэгж хэлжээ. Цэрмаа морныхон толгойг ширтэн явснаа санаа алдаж. Надад амьд явахын ч хэрэггүй санагдах юм. Ганцхан түүнийг минь орлож хоцорсон өөдсөн чинээхэн хүүгэн бодоод өдөө болтол амьд дүүчгнэж явна. Эцэг ихтэй танилцаж ач хүүгийн үзүүлэе гэж бодож ирэхдээ ой гунига нэмгэлнэ гэж бодсон юмсан. Харин эдэнтэйгээ уулзаад өрөвдөж хайрлахын хажуугаар талигачийн тухай мэдэж сонсоогүй олон юм дуулж мэдээд олон энэлийн шаналх боллоо. Тэр нэг ах нь талигачтай яасан адилхан юм.
Ярих нь ч тэр, инээх нь ч тэр. Явж байх нь яг л түүн шиг минь юм. Түүний дууг сонсохдоо зэрэг хөөрхий минь дэргэд байгаа юм шиг санагдаад хачин болох юм аа. Тэр минь гэртээ байхдаа аав ээжтэй яаж эрхлэн байсан бол, ямар морой унаад явж байсан бол, гэрийнхээ хаана нь унтаж байсан бол гэд янз бүрийн бодогдоод байх боллоо гэж ярихад ханд юу гэж хэлэх учраа ч олсонгүй дуугийнхэн чагнаж явжээ. Цэрмаг дуугүй болохоор түүний сэтгэлийг сэргээх санаатай цэнхэрлэн харагдах уул нь цэцэг жимстэй уулаа хөө гэж жингнүүлэн дуулаад жолоогоон дугтархад морин дүүхэлцэн хатирлаа. Цэрмаач морой даврин зэрэгцэн хатирв. Сэрүүн салхи өмнөөс сэнгэн үлээж хатаж шарлсан хуурай өвсний үнэр хамар хатгана. Цэрмаа хотын хавийн хідэн аманд зунд нь зусаж намар ногоо хагдрахаас өмнө хот руу нүүж ордог учраас өвс ногооны ийм содон үнэр агаар салхин сэнгэнсэн дотроо уужрамаар чимээ аниргүй хөдөө газар ирээд нэгэн бодлын энэ нутаг хүний сэтгэл санааг улам ариусган уужруулмаар нөгөө бодлын их л уйдгартай баймаар санагдана. Унсан морин дүүхэлзэнхэн дөрвөн туураагаараа газар бөмбөрдөн тажигнаж хаяа морины хөлд жижигхэн чулуу торж хол үсэрнэ. Өдөөд хотод бол шороо тоос хиншүү хярвас ханхлан утаатагаараар амьсгалан хүн амьтантай мөргөлдөг шахаад нарийн гудамжаар яаран алхаж яваа. Тэгвэл хөдөө газар тэгж яарах ч юм байхгүй, хаашаал харна нүдний хараа хүрэх газар цэлийгээд сонин юм. Хөдөөнийхэн бол хотод яавч түргэн дасаж идээшгүй бизээ гэж бодно. Тэд битүү бургасан дундуур сүлжин явсаар голын хөвөөрөө дөхөж иртэл улаарч шаргалтсан чацарганы төгөл нүднээ тусав. Цэрмаа жолоогоо татаж "Энэ юу вэ? Жимс үү?" гэж гайхан асуулаа. "Тийм ээ, чацаргана гэдэг жимс. Хоёлаа түүж идий" гэж ханд төглийн дэргэд мориноосоо буухдаа "Чацаргантын өвлжөө гэдэг газар та. Дорч маань энэ өвлжөөнд төрсөн юм гинлээ" гэснээ морио хөдлөн чацарган руу дөглөө. Цэрмаа мориноосоо яаран бууж түүнийг дуурай морио хөдлөн багсран бар зайх сонин жимс рүү гараа сарваа. "Өргөстэй шүү, гараа хатгуулва" гэж ханд анхааруулв. Цэрмаа урд өмнө идэж үзээгүй эсгэлэндүү жимснээс амтлан үзв. Бөөнөрөө шавааралдан ургасан жимс дундаас хурц өргөс ёрдоо. Цэрмаа өргөснөөс болгоомжлон жимснээс шувтрахад зарим нь няцран гар нь шар шүүс болно. Нилээд идэхээр хөлс гарч хэлээ идэв. "Яасан сайхан жимс вэ? Нэг дор яасан ч их ургадаг юм" гэж Цэрмаа шогшров. Ханд амрууга жимс хийснэ. "Манай энэ гол дагуу зөндөө ургадаг юм. Голын урд талын өндөр арал гол дагуудаа цоохор мод гэдэг газар учиргүй их ургана. Тэр цоохор мод гэдэг өвлжөөнд талигч төрсөн юм шүү дээ. Сэрэг байх дандаа тэнд өвлждөг байсан юм. Түүнээс наах нь Шунтын цагаан гэдэг өвлжөө би тэнд төрсөн гинлээ" гэж ярил Цэрмаа гайхасгий. "Та нар чинь бүгд л өвлжөөнд төрсөн юм уу? Сони юм" гэвэл "Тийм ээ, манай энэ голынхан чинь намрын сүүлчээс хаврын их хүртэл энэ шугууд өвлжин. Тэгэхээр бидний зарим нь намар, зарим нь өвөл хавар төрсөн байлгүй" гэж ханд тайлбарлав. Хоёр хүүхэн хамтлан чацарган идээд мордлоо. Ханд гол руу төрж орсон арзгар хаттай уулыг зааж "Үүнийг хөрөн толгой гэдэг юм. Их сайхан билүүтэй. Хоёлаа гармаар гарч урдах дэнж дээр гарыг. Тэндээс манай нутаг тал тийшээ сайхан харагддаг юм" гэлээ. Тэр хоёр төдхөн гарам дээр ирлээ. Намар оройн ус татарч гүйхэн болжээ. Ус морины өвдөг өнгөрч байлаа. Цэрмаа ус руу харахад маш тунгалаг бөгөөд ёроолын чулуунд тодхон харагдана. Гол гатлаад ханд төрүүлэн эстэй өндөр эргөөд зүтгүүлв. Тэр хоёр дэнж дээр гарч ирээд ханд юм ч хэлсэнгүй хажуугийн уулууд жолоогоон эргүүлв. Тэр хоёр хүрэн толгойн бараг оройд нь гарч ирлээ. Ханд мориноосоо буугаад "Хоёлаа энд жаахан сууя" гэв. Цэрмаа мориноос буухад ханд түүний морийг өөрийнхөө морины хүзүүнээс уйж бэхлээд чөдөрлжээ. Цэрмаа хэсэг өхөр чулууны дэргэд суувал хажууханд нь хүүхдийн өрсөн чулуун тоглоом харагдав. Өнгийн хөөрхөн чулуугаар гэр барьж гэрийн доторх авдар сав эргэнэг ор зэргийг өөр чулуугаар хийсэн нь ер норж батраагүй байлаа. Саяхан хончин хүүхэд энэ гэрийг барьсан юм уу? Үгүй бол олон жилийн өмнөх тоглоомч байж болно.
Цэрмаа тэр тоглоомыг ихэд сонирхон харж байхдаа талихач минь багтаа ийм чулуун тоглоомоор тоглож байсан байцээ. Энд чинь түүний барьсан гэрч юм билүү гэхээс санаа алдчихв. Ханд түүний санаа алдахыг мэдэж дахиад зовлонгоо тоочиж магадгүй гэж санаад чи хартаа манай нутаг эндээс их сайхан харагдаж байгаа биз? Яста хангаа говь хосолсон сайхан нутаг шүү гэлээ. Цэрмаа үеийн бүсгүйхээ гараа сунган заасан баруун зүг харвал учиргүй их элсэн манх улайрын шаргалтна. Цэрмаа тэр их элсийг хараад хэн гинтэл санаа алдаад халахын голд бас ийм элсэн манхан байдгийг. Талигчийг олон манхны дундах нэг хатууфтар хөрстэй толгойд оршуулсан юм аа гэд нүдэнд нь нулимс цээлгэнэв. Ханд бүр аргаан барж манай нутаг газар орон энэ хүний сэтгэлийг хөдөлгөж учирсан гаслан зовлонгийн улам санагдуулдаг байж. Яадгийн билээ гэж бодсноо. Түүнийг Монголын их хэлс гэдэг юм. Монголын их хэлс эндээс эхлээд цааш олон өртөө газар үргэлжилдэг юм гэсэн. Элснээс хойхноор цэнхэр манан дотор сүмэлзэж байгаа хөхөө улыг борох гин. Төөний араар борхын шугуй гэж манай шугуунаас дутахгүй их шугуй бий. Түүнд часраг нь бүрч ихтэй гэлээ. Цэрмаа нулимс хурсан нүдээр тал тийш тогтоон харна. Монголын их хэлс хэмээх улайрын шаргалдах элсний цаана манан бодон думсан өндөр хөх уул харагдана. Тэр уулын оройд цастай ажээ. Хоошоо харвал балартан багшрах шугуйн хойд биеэр өндөр хүрэн цайвар чулуутай уулс үргэлжлэн түүнээс зүүнтэй нэгэн уужимхан хөндөй дууны артна. Сайхан хөндөй байна шүү гэж Цэрмаа гараараа заавал ханд тийш харснаа. Доноо хөндөй гэдэг юм. Эрт урд цагт доноо баян гэж байсан юм гин. Тэр баян адууга бүрэн эсхийг энэ хөндөйд хурааж мэддэг байсан юм гинэ. Манай нутагт доноо баяны нэртэй холбоотой олон газар бий. Тэр хөндөйд доноо баяны буур гэж дөрвөлжин гөвгөр орон бий. Тэр уулын ингэрт байгаа улаан хөх хоёр жижигхэн толгойг доноо үнс гэдэг юм. Доноо морины уяа гэж тэр баруун хойд харагдаж байгаа өндөр уулын оройд чулуун баганд байдаг. Би очиж үзсэн. Нэрэ морь мал уйж байсан юм шиг илэгдэж мөлийсэн өндөр чулуун баганд байдагсан. Баруунтай байгаа борх уулыг доноо хончин өвгөн гэдэг. Тэр уулын зүүн бэлд овоолсон юм шиг өндөр хадан зохио байдгийг хончин өвгөн хониндоо шитсэн чулуу гэлцдэг юм. Түүнээс нааш бор тал гэдэг тэгшхэн сайхан талд доноо баяны хонин сүрэг бэлчээрлэж байсан гэж хуучцуул ярьдагсан гэж сонирхуулан ярьлаа. Цэрмаа уул ус ой шугуй элсэн манх хосолсон сонин газар орны гайхын бишрэн харж миний нөхөр үнэхээр сайхан нутагт төрж өссөн юм байна. Хожим хүүгээ том болохоор нь энд авчираад аав нь энэ сайхан нутагт төрж өссөн юм гээд ханд шиг уул ус бүрийг нь түүх домогтой нь ярьж өгөх юм шүү гэж бодлоо. Уулын оройд сууж газар орны сонин сайхныг нүд бэлчээ. Сэвшээ зөөлөн салхинд илбүүлэн байх нь түүний цээжинд хуралдсан гуниг зовлонг баг боловч илэн арилгаж дотор уужран хараа тэлэг шиг болохоор удтал дуугарсангүй ийш тийшээ харан суун. Ханд түүнийг инхүү дуугаа хурааж элдвийг бодон байгааг мэдэх тул юу ч асууж шалгасангүй. Намрын огтор шар наран баруунаа тонгойж хүрэн толгойн сүүдэр араар нурсах голын усыг сүүдэрлэв. Зэврэн салхи сүхтэл үлээж бие жихүүцмээр боллоо. Ханд харих юмсан гэж бодовч Цэрмаа мөд явах шинжгүй сууж байснаа. Хүүхдийн чулуун тоглоомны дэргэд чулуу өрж эхлэхэд ханд инээд алдан түнтэй хамжин чулуун гэр барьлаа. Тэр хоёр яг л хүүхэд шиг гэр барьж авдар сав орд дээр галтогоо халбах шанаг гэж нэрлэн тэдгээртээ төстэй чулуу болох гэж хавийнхаа газрын чулуу бүрийг барьж үзэн таарч тохирохыг нь тоглоом дээрээ авчран өрнө. Айл гэрийн бүхий л зүйлийг орлуулж тавьсан учраас чулуун тоглоом нь хүүхдийн өрсөн тоглоомноос нэлээд том болжээ. Ханд тоглоомоо хараад хүүхэд мэт баярлан инээхэд Цэрмаач бас баясан инээлээ. Монголын малчны хүүхэд хизэнээс ийхүү чулуугаар тоглоом өрч тоглодог байсан бөгөөд тэрхүү тоглоомыг хинчүүл хөндөх учир уул тал хаач гэсэн ийм тоглоомтой дайралтаж болно.
Сэрмаа ханд хоёр тоглоомоо үрж дуусаад мортоход нар хэдийн шингэсэн байлаа. Сэрмаа тоглоом руугаа сэтгэл хөдлөнгүй эргэн харж талихачийн өрсөн тоглоом энэ нутгийн хаан нэгтэн одоо болтол байгаа бизээ. Би түүнийхээ дурсгалыг бодож тэрсэн нутагт нь чулуун тоглоом өрж орхилоо гэж өгүүлээд морион даврив. 2 дугаар хэсэг төгсөв.